Ok, hello guys. Eu în YouTube eu tocor tot care recorde ce. Sorry. Sabi în streaming gut na hayrota ge kisharata den universe net ban tasata tirso streaming bodom chatagan. Яг ихнэ би видео хийгээд стриминг явьчихэд би өөрө тасалцсан нь мэдээгүй явж байгаад нэг ард тасалтаад зөндөө нэт мэнэл стриминг ямарч боломжгүй болсон гэсэн үзэж байгаа хүмүүс үзэж чадахгүйсэн баг. Яж би чата хараагүй нэг хүмүүс надруу чатчих тээ энэ гацаад байна гэсэн баг. Тэгээ би энэ нэт болохгүй байгаагаа мэдээд таслаад тэгээд нэтээ рутерээр старт гээд жоохон хүлээж байгаа за нэт нь овоо нэг гайгүй тогтворчод ирлээ тэгээд дахиад стримсэн чи дахиад тасалдаад ирэх болохгүй. Тэгээд би яг одоо энэ болохоор офлайнаар рекорд хийчихин. Тэгээд дараа нь би үнийг видео апплоад хий. Фактис. Окей. За тэгэхээр би дахиад одоо өмнө хоёр удаа ярьсан зүйлээ дахиад гурав дахь удаа ярих гэж байна. Come on. За тэгэхээр come on. Дахиад одоо ярь. За тэгэхээр би энэ хүү видеон дээр болохоор би Fibonacci number-ыг C++ параметр дээр бичиж болох гурван янзын аргыг үзүүлэхийг хүсэж байна. Саяхан би Fibonacci number-ыг бичиж болдог бас нэг өөр аргыг мэдчих авсан. Тэгээд би өмнө нь бол Fibonacci number-ыг Fibonacci одоо Fibonacci number sequence function гэр нь би буруу бичдэг байсан юм байна гэдэг би бол мэдчих авсан. Тэгээд би энэ талаар бол видео хийхийг хүслээ. За тэгэхээр одоо шууд илүүдтэй ярихгүйгээр шууд код руугаа оръё. Энд болохоор би үпси алидин зөвлөн бичээд хэжсэн. Тэгтээ би дахиад дахиад хийе. Энэ болохоор би энд бол би яг одоо C++ програм бичиж байгаа. Тэгээ C++ програм мэл дээр би IO stream бол ашиглаж болно. Тэгтээ би C стандарт IO доо ашиглах дуртай тийм учраас би SDIO include хийлээ. За тэгээд энд болохоор би guess одоо маш шуртан Fibonacci number хамгийн ихний 10 number-ыг sequence generative function бичээд recursive байдлаар хэрвээ файлын нэрийг гарах юм бол Fibonacci recursive CPP гэж аа. Зэрэг. За тэгмүүдээ printf формат нь болохоор би decimal, tab, decimal, тэгмүүдээ new line, тэгмүүдээ i, Fibonacci, ith number. Тэгээ одоо банда би Fibonacci гэдэг багшаа бичиг байна. Fibonacci, энэ маань болохоор integer n гэсэн аргумент авна. Тэгээд хэрвээ n маань тэгтээлийн цөв бол return c, return tick. Хэрвээ n маань нэгтээлийн цөв бол Упс, зүгээр нэг. Хэрэв үгүй бол энэ маань recursive байдлаар сүүлээсээ хоёр Fibonacci number дээр нэмэх нь сүүлчийн Fibonacci number-ыг нэмнэ. Сүүлээсээ хоёр талаар n minus 2, тэгвэл n minus 1 энэ бол сүүлийн Fibonacci number. Энэ хоёрын нийлбэр нь одооний n Fibonacci number. За тэгэхээр энэ бол recursive байдлаар бичсэн Fibonacci sequence. Text editor-ийг хийчихээ. Би энэ дээр background 2 байна. Буруу гарч байна. Эдгээр нэг тасалдаад байгаа бас болоод. Зэрэг. За дараа нь би энэ for you compile-д одоо баахан. C++. Үнэн мэнэ үнэн хэрэгтэй бол mock дээр байгаа үнэн хэрэгтэй нь болохоор adjective юу? Clang version. GPP тийм үнэн маань үнэн хэрэгтэй яг clang ашиглаж байгаа гэдэг бодоор. За тэгээд би энэ Fibonacci number sequence би нэг optimization level-ийг entry хэдүү optimize хийгээд тэгээд би output нь болохоор Fibonacci recur C. За тэгээд би энэ Fibonacci recursive function ажиллуулах юм бол хамгийн ихний Fibonacci нэгдүгээр number нь бол 1, хоёрдугаар number нь болохоор 1, 3 дахь number нь болохоор 2, би энэ 2 5 нь бол арай л хэцүү байсан юм байна. Яг чи 1 5 болгоод тэгээ. Compile. За дэнгийн дотор 4 дахь number нь болохоор 3, 5 дахь number нь 5, 6 дахь number нь 8, 7 дахь number нь 13, 8 дахь number нь 21, 9 дахь number нь
34 18 8 8 55 гэж байна. За тэгэхээр энэ бол Fibonacci function маань ажиллаж байна. Тэгэхээр энэ маань юу? Recursive хэлбэрээр ажиллаж байгаа Fibonacci number. За тэгэхээр би одоо энэ юу function-а баг зэрэг main function-а баг зэрэг өөрчлөөд n одоо энэ маань болохоор зөвхөн юу Fibonacci number-ийг end number-ийг бол бэлдэрлэн тэгээ би n-ийг хоёр дахь Fibonacci number-ийг харъя. За тэгмэд хоёр дахь Fibonacci number бол 6765 гэж байна. 30 дахь Fibonacci number. За тэгмэд 30 дахь Fibonacci number нь болохоор 832040 гэдэг 5 байна. За тэгмэд 40 дахь Fibonacci number. Упси. Би нэг save дэг юм шиг байна. Compile. Тэгэж. За 40 номераас эхлээд сая бол баг зэргийн удаашаа чиглэж байгаа нь бол надад анзаардлаа. Яг тэр би энэ тоог нэмээд байгаа гол шалтгаан байна болохоор би удаашруулахыг хүсээд байгаа энэ програм. Одоо хэзээ хаанаас эхлээд удаашаар чиглэх нь вэ? Түүнийг харж байгаа. Энэ маань хэдэн орчим тоо байх юм бол 100 сая тоо байна. 100 сая гэдэг нь болохоор надад бол overflow-ын гэр нь бол хоёрт чиглэж байгаа гэдэг бол надад хэлж байна. За тэгвэл би 50 номер гэдэг үзье. Үгүй ээ. Энэ бол аль хэдийн overflow болцсон гэдэгт бол итгэлтэй байна. Зяг одоо ингэж хүлээе 1 2 3 4 5 6 7 8 9 10 секунд хүлээлээ. Хариугайсангүй тэгээд би нүгээрээ control C дараад kill хийх үсэж чинь. Яагаад гэвэл энэ бол маш их цаг зарцуулах болно. За за тэгэхээр би юу 40 дээр бол 40 52-ийн ха дундор binary хийсэлч 45 дахь number-ыг нь үгүй 45 дахь number маань. Гэтэл энэ удаа болохоор би юу app-ийн одоо BSD version-ийн time гэдэг utility зүйлийг бол ашиглан. Гэтэл энэ маань болохоор яг миний хүсчээсэн шиг бол output-ыг бол гаргаж өгөхгүй байгаа. Гэтэл би энэ L гэсэн option гэнийг чсэн бас туршаа үзье. L гэдэг option магадгүй миний хүсэж байгаа option юу? Output-ыг гаргадаг байж бас магадгүй юм. Bash L. What? Oh my god. Time A л гэсэн чинь. Oh wow. Use чинь. This тэгээд би 200-аас тавих юм байна. Okay. Тэгсэн чигсэн айдлын A л гэдэг option байхгүй. За яг хоо энэ utility tool нь яг миний хүсэж байгаа шиг ажилддаг юм байлээ. Уул нь бол миний хүсэж байгаа output болохоор би яг хуучин энийг би бол нэлээд бас олон жил юм ашиглаж одоо бол санахгүй байна. Миний яг ашиглажсэн utility tool маань болохоор CPU-ны ачаалал хэр нэ төр байгаа нэлээд дэлгэрэнгүй мэдээллийг бол надад харуулдаг байсан. Тэрээр би одоо өөр Linux version дээр output юм бол миний нэт бас байх болох шиг байна. Nice United, nice innovation. Thank you, thank you, thank you. Best internet. Зяг. За тэгэхээр одоо энэ байгаа Mac-ийн өөрийнх нь энэ таймиг нь бол нашигтэйг энэ дээр бол manual page дээр арах юм бол L гэсэн option байгаа гэж янь. Гэхдээ энэ нь болохоор R usage гэдээ магадгүй энэ миний үсэд байгаа CPU-ны ачаал энэ тэр зүйлийг бас харуулдаг гэж магадгүй юм. Тэгээд би үүнийг ашиглах гэж үзсэн чинь өдөөс team options алга байна гэж яриад байх юм. Би энэ нь ойлгохгүй байна. Interesting. Which
Oopsie. Time. Okay. User bin. Time. El. Fibonacci. Oh, whoa. 아, 잉크를 하고 일로 뒤들은 거. 아, 밑에 또 하루진 그때 봤어. 미니 후스차가 포마트 미니 후스차가 밑에 또 쓰여질. 아, 봤을 비시 왠. 마도 비어 소리 기능 버전 게임 리눅스 들 기능 버전 게임 타임 유틸리티 도대 아시겠다고 했는데 두 그룹이 선하다가 엔 막대로 걸 BSD 타임 맨 걸. 미니 우스샤시고 다 저쪽만 어떤 요소 비니 께스 오늘 리눅스로 두 와도 다우지 맨걸 하긴 볼아 그만 우분투 허라르니 도루 허리 도루 고로 그슨 version 우치들 비 함기 수디 version 겐아 뜻하다 소득성 version 히로피인들 어떤 매뉴얼 배치 나한테 뭐 이노 이오 인맨 어플 이오 하마고 우스타다 하마고 어떤 옵션스 선글트 포맷 비 야머 그슨 야머 포맷을 하기 그슨 오로 포맷을 그렇지 올때아 계획 미칠 이노 어떤 게 하마고 하마고 어떤 어드밴스드 타임 유틸리티 툴 대 인맨 어 기능 버전 게 디핑 기능 리눅스 타임 유틸리티 툴 아이런 막대로 설비 어떤 BSD 야호 빈요 기능 타임 이게 스타트 소스 버튼 그때 미니넷 마스 닥터 거가 없지라서 이 어떤 인수디고 힘을군 다양한 데서 지금 라이브 스트리밍 보고 버튼 줬고 제가 제가 그걸 비웠던 이유 뒤친 타워 인맨 어떤 두른 비 아직도 다 알아가도 어떤 주간 스쿤디 지스는 선행 뒤친 인수된 걸치 네 샤르트고 다다만 미니 스차의 포마터 바꿔가 바스야스는 두국대 알아라스는 바락대인데 오케이 알아들 자 энэ удаад болохоор 3 секунд ажиллаж байгаа нэг ч энэ маань болохоор 1 дирхэм 100 хэдэн сая. Тэгэхээр 1 дирхэм 100 хэдэн сая гэдэг бол надад ер нь бол overflow-ийн маш ойрхон байна гэдэг хэлж байна. Яг тэр энэ дээр maximum number маань 2 дирхэм хэдэн сая яваа би яг нарийн санахгүй байна. Энд max энд number 2 дирхэм 147 сая. Тэгэхээр энэ бол ер нь бол overflow-ийн маш ойрхон байна гэдэг бол хэлж байна. За тэгээ би Google-с юу Fibonacci number sequence гэдэг хайгаад энэ сайтыг олсон байгаа. Тэгээд энэ маань болохоор sequence-ийг нь харуулж байна. За тэнгууд энэ харах юм бол 45 дахь number маань болохоор 45 дахь number маань болохоор саяны энэ top 46 нь болохоор энэ top 47 нь болохоор overflow хийгдсэн байгаа. 2 тэрбум 900 дэн сая. 2 тэрбум 900 дэн сая гэдэг маань болохоор integer маань саяны integer number-ийн maximum number-аас хитрээвцэн энэ маань overflowing болсон гэсэн үг. Тэгэхээр бидний яагаад юу? Safest одоо хамгийн аюулгүй integer maximum Fibonacci number бол 46 дахь number гэсэн үг. За тэгээд энэ recursive version дээр болохоор би одоо дахиад юуныг compile тавтай optimization гэдэг entry за тэгээд одоо үнийгээ 46-аас нь одоо хэр удаан ажиллах нь вэ? Харъя. Зэн мэн болохоор юу 5.4 секунд гэж нэгтээ намайг өмнөх рекордн дээр 6.1 секунд гэжсэн энэ байна. Яан дэ цаг магадгүй би өмнөх үеийн дээр болохоор стрим хийжсэн болохоор бас нөгөө стримээс CPU-ны ачааллаас бас ягаад тэрнээс бас удаашрсан байж болох юм. Үгүйсэн дахиад нэг ажиллаа үзье. За тийм ерөнхийдөө бол 5 4 секунд нэг иймэрхүү юм байна. Багадгүй нас CPU-ны кэш энэ дээр бас нөлөөжиж магадгүй. Зэрэг Z-гэрийн болохоор ерөнхийдөө бол recursive version-ийн Fibonacci number. Гэхдээ энд болохоор нэг надад одоо
нэг тал одоо хүсэхгүй байгаа зүйл нь болохоор C++ одоо бид нар C++ параметр ашиглаж байгаа. C++ параметр ашиглаж байгаа гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бид нар compile time үнийг calculate хийчих болно. Үнийг заавал runtime параметрлуудаа ажиллаж явахдаа одоо байнга Fibonacci number-ыг асуух болгонд compute хийгээд параметр удаашруулаад байх шаардлагагүй үнийг бол compile хийж явах явцдаа ганцхан compile хийж явах явцдаа үнийгээ тооцоолоод binary file хамгийн сүүлийн executable binary file дотроо үнийгээ хадгалчих болно. Яа тэгэхээр бидний энэ Fibonacci number маань хэзээш өөрчлөгдөхгүй 45 дахь number асуух болгонд үргэлжил түрүүний тоо гарч ирнэ 46 дахь Fibonacci number үргэлжил энэ байх болно. Мөн гартлын доод ямар ч таа мэдхим алга байна. Энэ бас нэг өөрөөр бас Fibonacci-г хийж болохоор бас байж магадгүй. Нэрээ нэг уншвал энэ бол яг одоо бидний одоогийн бичсэн байгаа хувьбар recursive байдлаар бичсэн байгаа хувьбар. Зэрэг За тэгэхээр би нэг одоо C++ нэгэн төдөө бид нэр C++ параметр ашиглаж байгаа юм чинь үүний би compile time хийж үзүүлээ. Хоёр дахь арга нь болохоор Fibonacci template. Template гэдэг нь болохоор одоо generic data type гэж generic data type гэх юм бол одоо Java параметрүүд энэ дээр өөр тасата параметрнүүд дээр ер нь бол ерөнхийдөө generic types гэж ерөнхийдөө бол нийт нь бол ерөнхий гэдэг нь бол ерөнхийдөө бол generic types гэж нэрлэгдэв. Гэхдээ энэ маань нэгтэй яг C++ бодоос бид нар параметр тодорхой бид нар ерөнхийдөө бол template гэж хэлбэл ярьдаг. Зэ анзаад тэгэхээр би ерөнхийдөө бол ижлэх зүйл тэгэхээр би энэ одоо болохоор одоо C++ template-ийг ашиглаж Fibonacci number-ыг бичээ. Template энэ маань ямар нэгэн n гэсэн template ямар нэгэн n гэсэн number авах болно. Оо n цааш жаа би энэ юу андуурч энэ энд ерөнхийдөө бол яг энэ generic data type гэдэг нь болохоор энд бол юу data type-ийн ямар ч үж болно одоо юу гэдэг type t гэх мэтчлэн параметр бичдэг type t value v гэх мэтчлэн generic data type маягаар бол ингэж бичдэг. Гэтэл би энэ бодлохоор яг generic биш templating C++-ийн templating гэдэг feature-ийг ашиглаж байна. Энэ маань болохоор integer generic data type биш энэ маань integer version зориулсан template. За тэгээд энэ variable нэрийг би зүгээр i хичээ. За тэгээд энэ дээр доор нь болохоор би integer main function fibo на чи template-ийн гинэ дээр гэдэг зүйл бичмээр байна. Тэгээд end number-ыг аван цааш жаа би дахиад жоохон бодоод энэ маань энэ одоо би юу function байдлахаар бол хүсэхгүй юм байна. Дотор нь би static static int value за яг value гэж энэ маань болохоор ямар нэгэн object. Тэгээд энэ value-га би ихтэй бас constant чи яг тэгэхээр бидний энэ value маань үл хэзээж өөрчлөгдөхгүй. Тэгээд энэ struct-ийн нэрийг би болохоор Fibonacci хичээ. Struct object гэдэг утгаар нь би эхний үсгийг нь бол томоор биччихлээ. Яг тэр юм аа constructor function class гэдэгтэй ер нь хэд бол ижлэх зүйл. Гэхдээ энэ удаад болохоор яг constructor function яг хөө ингэж би бол бас доор нь бичиж болно. Fibonacci constructor function бичиж болно. C++ параметр дээр. Гэхдээ энэ бол болохоор надад бол тэр шаардлагагүй нэг болохоор би зүгээр дотор нь байгаа зүгээр юу гэдэмтэй юм бас name space маягаар гэх юм уу тийм байдлаар ерөөхдөө ашиглаж болно. Гэхдээ ерөөхдөө яг яасан дээр толон дотор аягүй бол юм бас эргэлдэт байна. Тэгэхээр
Энэ маань болохоор юу? Templating. Templating version. Тэгээд энэ маань болохоор I гэдэг болийн I гэдэг нэр маань толгойг үзэж байна. NS хасгаан 2 нэмэх нь Fibonacci NS хасгаан 1. Упс. За зинд одоо бас юу нь буруу болоод байгаа хараад бай. Оо. Аа, энэ данд энэ мэнэ болохоор юу? Аа. Object тэгмэд энэ дотор нь байгаа value мэнэ болохоор аа энэ value. Аа, энэ дэс төвхтэй маягаар аа жоохон төвхтэй маягаар би энэ одоо ядаргаатай код бол бичиж байна. За энэ маань болохоор одоо аа ихтэй яг энэ юу гэмтэй аа за яг би тэр хэдүүдтэй юм надад яхав бол чи энэ дотор бас асуудлууд бол байгаа гэхдээ энэ маань одоо ерөөхдөө бол аа static баа одоо энэ маань болохоор static яа тэгээ би энэ static гэргийг үсэж байгаа бас шалтгаан бол байгаа. А яагаад гэхээр үүний би compile time үүнийг хийхийг хүсэж байгаа. А runtime биш гэсэн үг. За тэгэнгүүт дараа нь би templating specialized templating гэж бас нэрлэдэг. Гэхдээ энэ юу? Templating одоо энэ яг C++ styling стандарт би энэ яг templating бол баян бас бичээд байгаа учраас яг энэ styling ямар юу нь болохоор илүү дээр практик гэдгийг бол хэлж мэдэхгүй байна. А зарим тохиолдолд энд дээр зай тавьж болно, заримдаа зайгүй байж болно. А би энэ талаар зайгүйгээр бичиж хэвслээ. Зяг. Зяг гэдэг нь болохоор specialized version болохоор хэрвээ юу Fibonacci number маань тэг байх юм бол энэ маань value маань тэг. Гэхдээ энэ integer value маань static value. Тэгэхээр энэ маань энэ дээр байгаа энэ value, энэ хоёр object-ийн дунд байгаа энэ shared variable гэсэн үг. Энэ хоёр одоо хоёр ширхэг variable object үүсгэхэд хоёр төстэй object үүсгэсэн ч гэсэн тэр хоёр object маань яг ижилхэн энэ value маань тодор үргэлж яг ижилхэн нэг memory address нэг ижилхэн memory address дээр хадгалж байгаа гэсэн. Тэгж л хэлэх гээд ер нь бол оролдод байна. За зин дахиад бас би юун дээр буруу үйтсэн хараацгаая. Оо, энэ template specialized version дээрээ би үүнийг бичихгүй харин энд би тэгтэж чинь. Окей. За тэгэхээр үүнийг copy доод дараа нь хэрвээ Fibonacci number маань 1 байх юм бол value 1 зэг. За дараа нь болохоор би main function гэнд бол бичнэ. Зэг. Энд дээр болохоор би Fibonacci энэ дээр би ямар нэгэн fib гэсэн object үүсгэдэг. Fibonacci би нэр нь бүтнээр бичгээд шийдчихлээ. Тэгэхээр нөгөө нэг энэ маань бас бутал чинь тэгээд яваал нь ядарга. Миний юу нэг одоо код бичих стилийн миний одоо нэг дүрмэх юм бол би хизэж 80 тэмдэгтээс бол хэтрүүлдэггүй. Тэгээд миний текст эдитори ардент нэг юм босоо зураас бол харагдаад байгаа. Энэ маань болохоор юу гэсэн үг вэ гэхээр надад 80 тэмдэгт нь энд байгаа шүү гэдэг хэлчих гэж байгаа. Тэгээд би яг Fibonacci-г бүтнээр нь бичсэн ч гэсэн ер нь бол 80 тэмдэгт нь дотор бол багтдсан байна. Тэгэхээр би struct object-ийнхаа юу struct одоо юу гэдэг нь object-ийнхаа нэрийг object гэж хэлэх нь одоо буруу юм да. Энэ шиг хэлэхэд struct-ийнхаа нэрийг ерөнхийдөө бол ерөнхийдөө constructor function гэдэг нь data type ба төрлийн нэр яг тийм data type-ийн whatever. Ол нь бол энэ маань custom data type гэж бас нэрлэж болно. Тэгэхээр энэ нэр яг юу шиг нэрсэн байх та нарыг ойлгож байгаа ба. Sorry. Тэгээ миний юу?
Variable for be fixed. Variable. За яаж аа би variable бас үүсгэхийг хүсэхгүй юу гэдэг би бас бодоодхой нэр ингэ шаардлага. Ингэ шаардлага бас байхгүй. Ягаад гэвэл энэ маань static variable дотроод static data бол байгаа. Тэгэхээр би үнийг ерөнхийдөө шууд ингэ хийх шийдлээ. Printf new line тэнгүүдээ Fibonacci 46-д number дотрын value-г нь окей. За тэгэхээр ерөнхийдөө бол програм нь бол ингэ болцсон. Төрүүнийхээсээ бол арай жоохон ядаргаатай түүхтэй байдлаар бичсэн. Яг Fibonacci function бас бичиж болох өөр нэг арга нь болохоор iterative гэдэг iterative version гэж бас байгаа. Тэг юм бол миний энэ видеоны нэр Fibonacci function бичиж болох дөрو арга гэж бол нэрлэх болох. Гэтэл яг iterative тэр бол миний энэ видеоны бас гол зорилго бол биш. Би энэ дээр болохоор Fibonacci function бичиж болох хүмүүсийн тэр болчлон бас мэдээд байдггүй өөр аргуудыг бол үзүүлэхийг бол хүссэн. Тэр ялангуяа миний өөрийн бүр мэддэг байсан саяхан мэдчих авсан энэ зүйлийг бол үзүүлэх нь миний бол гол зорилго байгаа. За энэ нь болохоор одоо Fibonacci function template-ийн version. Энэ нь болохоор compile time Fibonacci function. За тэгээд одоо би үүнийг compile-ийг яг түрнийхтэйгээ адилхан optimization level-ийн тэрийг болгоод тэгээд template-ийн энэ бол болохоор Fibonacci template. За хэрвээ одоо үний харах юм бол time энэ маань ерөнхийдөө 4 миллисекундэд дуусчлаа гэсэн 0000-ы 4 секундэд дуусчлаа. Хэрэв би recursive байдлаар харьцуулах юм бол энэ маань бол runtime програм ажиллаж ихдээ compute хийгээд дотроо баахан recursive байдлаар баахан stack үүсэж байгаа. Энэ маань бол хамаагүй удаанчлан. Энэ маань runtime Fibonacci function. Энэ маань одоо сая 5 секунд ажилласан байна. 4.9 секунд гэдэг нь ер нь бол 5 секунд л гэсэн үг. Харин саяны миний template-ийн version-гээр бичсэн байна болохоор ер нь бол энэ үргэлжлэн 0 секундэд ажиллах нь ер нь бол тогтмол хэрэг гарах юм бол үргэлж тогтмол ажиллаж байна. Тэгэхээр энэ хоёр файлынхаа бас файлын хэмжээг нь арах юм бол Тэгвэл за баг ялгаагүй юм байна. Яг уул нь бол optimization level-ийн. За яг би илүүдтэй юм. Файлын size маань илүүдтэй юм бодож илүүдтэй сэтгэлээсээ хазамааргүй байна. За тэгэхээр энэ болохоор юу? Templating version ашиглаж compile time Fibonacci function бичиж гаргах нь бол энэ байна. Тэгтээ энэ нэг problem байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ маань болохоор зөвхөн constant version constant version view constant number төрлийн data type төрлийн compile time function манад ажиллах болно. Үүний оронд би user defined value ашиглах юм бол одоо тэр маань бол ажиллахгүй. Жишээлх юм бол би main function-ийнхаа int args char pointer би үүнийг ашиглахгүй учраас зөвхөн 0 ч. Тэгэхгүй бол main text-ийг дотор гомдлоод энэ arg-ийг ашиглаагүй байна да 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 ядрах болно. Тэгэхээр энэ болохоор compiler-д бас хэлж байгаа нэг арга нь hey b-ийн variable-ыг огт ашиглахгүй. За тэгээд би одоо энэ юуныхаа оронд args хэрэг variable тавих юм бол одоо тэр дөрөв миний text-д тэр гомдлоод гэж байна. Hey энэ маань non-templating argument юу is not a constant expression яри яри яра. Тэгэхээр зөвхөн энэ маань constant data type дээр ашиглана. Хэрэв би одоо жишээлбэл хоёр function ба би баг цагийн өөрчлөлттэй за би ч гэсэн гээс бодоод маш хурдан CPP string to int. Гэс би user defined value авахгүй зү ата ерөнхийдөө бол миний толгонд бол хамгийн ойрхон байгаа нь бол
Энэ санагдаж чинь atay function ask to integer гэсэн үг. Окей. Би энэ function ашиглах шийдлээ. Энэ маань арай including string дотор эндээ сайхны оронд би C++ reference ч юм уу documentation гэсэн нэрээр харсан дээр бололтой CPP одоо ерөнхийдөө бол энэ маань яг C++ биш. Мөн үүтэй C хэлний C-ийн стандарт функционуудын нэг library-ийн атай маань болохоор үнэ хэрэгтээ бол stdlib дотор бол байгаа маань зяг include stdlib.h тэнгуүтэ би одоо энэ удаа болохоор argv-ийг ашиглахыг хүсчихэ. Pointer argv. Зяг за тэнгуүтэ би энд болохоор int тэнцүү оо int биш би юу recursive байдал version дээр би ашиглахыг хүсэж байгаа. Тэгээ баана очий. Recursive profile. Тэгээ баана очий recursive CPP. Зяг. Энд дотор атай ASCII to integer argv на 2. Тэгтээ яг энэ дээр бас бодлоо өнөө guard хийх хэрэгтэй байх. Хэрвээ r гэсэн маань 2-оос бага байх юм бол print error string. Энэ болохоор миний парамын нэр бол байх болно. А үүнийг ашиглах заавар нь болохоор usage. Энэ парамын ашиглах заавар нь тэгээд ардтал нь number. Тэгэхээр яг хутлаа өгнө нэг иймэрхүү. Яа энэ яг юу нь бол нэг чухал бол биш ч тэгээд зөвхөн хутлаа өгнө. Guard тавьчих. Бас андуураад ажиллуулчих магадгүй буруу. Упси. Аймаа юу? Эх printf энэ маань формат ашиглаж байгаа учраас энэ std error окей. За тэгэнгүүт одоо энэ юу юм маань бол дахиад би энэ програмаа compile-даад recursive version-ийг банаачи. Одоо би үүнийг ярэ юуг аж аргумент нөхгүйгээр ажилуулах юм бол энэ маань бас надад хилжих болно. Оо. Директорийн ихе би мартсан байна. Директорийн нэг. Тэгэнгүүт надад ашиглах заавар нэг өгч जैन энэ барамынхаа нэрийг бичиэд ардтал нь ямар нэгэн number бичнэ. За тэгэнгүүт одоо би Fibonacci recursive arith number. Уу. What's happening here? Нэг зүйлийг би шалгаж үзээд хэв би энэ атай би энэ минь маань зөв integer болж convert-ийг шалгаж үзье. Аа. Атай function. Атай function-ыг ашиглалаа мартсан болтой бас үчсэн би бас нэг зүйлийг шалгаж үзээ тэгээ. Эхлээд энэ printer-дээс юм аа. Миний args-ийг маань хэд байна? Хараатай. Args-ийг маань 2 зүг байна. За тэгвэл би энэ дахиад нэг хэдэн зүйл туршиж үзээд хээ. Нэг, хоёр, эдгээр бүгдээр ингэ харъя. Аа, тэгэхээр
Аргүй 0 нь энд, аргүй 1-ийг 1 байх гэсэн байна. Аргүй 2 нь болохоор нуул юм байна. Окей. Тэгэхээр энд болохоор 1 байх ёстой байсан байна. Зяг compile. Зяг одоо энэ байна болохоор нэг юу Fibonacci-га ажиллуулаад мартсан байна. Окей. За энэ нь болохоор одоо user defined value болж байна. Хэрэв би 18 дахь намбар нь хэд вэ? 12 дахь намбар нь хэд вэ? 13 дахь намбар нь хэд вэ? User хэд ч гэсэн таг асууж болно. 35 дахь нь хэд вэ? 45 дахь нь хэд вэ ч юм уу? 45 гэх юм бол арай жоох удаан болж гэдэг баах. Тэгээ энэ нь болохоор одоо runtime process. За тэгэнгүүт харин яг одоо саяны програм бийнт яг адилхан програмыг одоо бичгээд үзэх юм бол n-гэд энэ дээр би n-чи Fibonacci number гэх юм бол одоо энэ compile-дахгүй энэ манд ор main text edit юм болохоор аль хэдийн надад хэлж өгөөд энэ problem байна. Би compile-дад үзвэл энэ манд үүдээс юу гэж хэлэх юм? Compiler манд юу гэж хэлэхийг харъя. За тэгэнгүүт энэ compiler маань одоо яг саяны error message-ийг хэлж байна. Hey non type template argument of type int is not an integer constant expression. Integer constant expression гэдэг нь болохоор зөвхөн одоо энэ template-ийн маань болохоор энэ маань болохоор compiled чих явцтай энэ number-а дотроо calculate хийгээд compiled чих явцтай calculate хийгээд энэ executable binary дотроо бол хийчих болно. Тэгэд энэ маань болохоор зөвхөн constant number-ыг л бол хийх боломжтой. Тэгэнгүүт энэ маань болохоор энэ error нь бол ойлгомжтой. Хэрэв би энэ дээр constant биш user defined number гэх юм бол compile хийчих явцад user ирээдүйд одоо compile-ийн дараа энэ параметр хүмүүс маань ажиллаулна. Тэгэнгүүт ажиллаудаа user нь маань хэд хийж одоо тоо өгөхийг бол мэдэх бол боломж байхгүй. Compile хийчих та ирээдүйд user хэд хийж таваас уух юм. Мэдэх боломж авахгүй тийм учраас энэ маань compile дэгдэхгүй template version маань болохоор зөвхөн constant expression дээр л ажиллах болно. За тэгэнгүүт энэ маань болохоор Ruby-нд одоо constant expression 46 гэчих юм бол арай энэ маань no problem. Энэ маань болохоор compile хийж явах хэвчээ та 46 дахь нь Fibonacci number 46 дахь нь хэд байх нь вэ? Түүний compile хийж явах хэвчээ та тодорхойлж чинь compile process маань л баг зэрэг удаашрам. Тэгтээ дараа нь програм ажиллуулахад энэ маань тэр дороо ер нь 0 секундын дотор л хариуг нь өгнө гэсэн үг. За одоо ингэх юм бол энэ маань compile хийж байгаа явцсан ч гэсэн ер нь бол compile хийж байгаа явцсан ч гэсэн ер нь бол хүлээгдсэнгүү энэ compile-г 1 секунд дээр enter тэр дороо compile-дчлаа. Упс. За тэгээ одоо би time Fibonacci упси Fibonacci template ин кем бод ерөнхийдөө бол энэ маань 0 секунд. Яг хоо энэ хамгийн ихний удаа ажиллалтаа юм байгаа бох. Тэгээд саяхан би өнөөг ажилласан дараагийн удаа энэ маань болохоор кэшилдсэн байгаа. Тэгээд илүү ойрхон дараагийн удаа бол 0.4 секундын бол тогтмол хурдтай ажиллаж байгаа юм програм байна. Яг тэр ямар ч RAM програм ажиллаж байгаа хэвчээ ямар ч компьютер хийхгүй байгаа. Тэгвэл Fibonacci number маань яг зөв number 46 дах. За тэгвэл би одоо энэ Fibonacci number-ыг би яг iterative хэлбэрээр бас бичиж болно. Гэхдээ тэр маань бас л адилхан runtime тэр маань яг уу энэ юу recursive version гэсэн бол хамаагүй хурдан байх боловч бас л ялгаагүй саяны templating version гэсэн бол удаан байх болно. За тэгвэл би одоо 3 дахь арга би дөнгөж саяхан сурсан гэдэг нь би нэг хүчтэй уржигдэрхэн сурсан Fibonacci number-ыг ингээд бас бичиж болд юм байна гэж. Тэгэд би үүний харчаад оо энэ чинь recursive ч биш, Fibonacci function чинь үнэхээр recursive ч биш, үнэхээр iterative ч биш. Энэ чинь constant function биш. Тэгээд томьёо нь байд юм байна. Fibonacci number-ыг generate хийх томьёо бол байд юм байна гэдэг зүйлийг бол саяхан мэдчих авсан. Энэ маань болохоор binet гэдэг нөхрийн формула биегт бинет гэдгийг хүний гандаар харуулъя. Энэ дотор бинет гэдгийг тайвал олдох нь.
Оо энэ Binet's formula гэдэг. Binet гэдэг хүн нь хаа вэ? Энэ нөхөр. Энэ маань бол ерөнхийдөө бол бараг 200 жилийн өмнө амьдарч ирсэн хүн. Тэгээ бараг 200 жилийн өмнө энэ маань Fibonacci number гэдэг сүлжээг constant хэлбэрээр гаргах аюу. Томьёог нь бол аль хэдийн гаргаад ирсэн байна. Тэгээ тэр томьёо нь болохоор энэ нэгдэр нэмэх нь square root 5-ийн квадратаас хасна. Нэгээ сасгана square root 5-ийн квадрат хуваах нь 2n 2n square root 5 гэж байгаа. Саяны хэдэн математик сайдын дээр энэ талаар бас арай өөрөөр бичсэн байгаа. 2 гэдгийг нь тус өрт нь 2 өрт нь хуваагаад саяны болохоор юу 2-ыг нь ганц хуваатаа хуваахаар эндэн үржүүлээд square root 5-ыг үржих нь 2-ын n зэрэг ялгаагүй ингэ бичсэн хоёлаа ерөнхийдөө бол энэ маань яг л адилхан ихтэй үнийг хэд хэдэн янзаар бол бичиж болно. Хэрэв би үний өөрийнхөө ойлгож байгаагаар би энд юучсан математикийн юг тайлбарлах гээд үзье. Гэтэл би энд юу Fibonacci number-ыг энийг би яг ямар шиг хэлбэрээр байх нь вэ гэдээ энд бас Desmos дээр бичиж үзсэн хувь бир нь бол энэ байна. Desmos дээр хэрэв би үнийг одоо ойртол арах юм бол зөвмдөд үгүй. Зэнд одоо би animation гэж төр зогсооч. Fibonacci number-ын нэгд number нь болохоор 1 y-axis руугаа Fibonacci number маань явж байгаа. Хоёрд number нэг гээд бас 1. Гуравд number нэг гээд 2. Тэн шиг явуулж гээд хэрэв би нэг y-axis-ийг харуулах юм болоод нарж гээд x нь 3 байгаа үед y нь 2. За тэгвэл x нь 4 байгаа үед y нь 3. X нь 5 байгаа үед y нь 5. Энэ маань яг Fibonacci number. Тэгээ нэг харах юм бол үнэ ихтэй энэ маань bargain exponential function. Гэхдээ би энд бас юу яг энэ хэлбэрээр нь би бичиж үзэх гэсэн боловч энэ маань болохоор render хийдэггүй байгаа. Тэгээд би нэг Google-д сайжаад энэ Desmos-ээр яаж одоо Fibonacci number-ыг бичих вэ гэдээ хайж агаад энэ зүйлийг олж авсан. Энд болохоор арай жоохон түүний тамиас арай жоох өөр харагдаж байгаа. Хэрэв би яг тэр нөгөө нэг энд байгаа томьёогийн яг тэр чигээр нь бичих юм бол энэ маань бол ямар ч рендеринг гарч ирэхгүй байгаа. Би яагаад гэдгийг мэдэхгүй байна. Би энэ зүйлээ доор болохоор би энэ хар өнгөтэй y тэнцүү f of x гэд бичсэн. Энэ маань бол тэгсэн дээр ямар ч зүйл бол рендерлэхгүй байгаа. Гэхдээ энэ f of x гэдэг маань энэ function маань яг зөв ажиллаж байгаа мó буруу ажиллаж байгаа мó гэдэг маань болохоор шалгаж үзэх зүйлээр би x-ийг нь y нь болохоор f of a нөгөө энэ функцинга дуудаа ажилуулж байгаа тэгэнгүүт тэгээ би энэ a гэсэн variable-а би дээр нь slide хийгээд өөрчлөгмөд энэ маань зүг явж гэнэ хэрэг би саяны тэр функцинга гаргаж ирээд энэ маань яг үнэхээр зүг ажиллаж гэнэ үг арах юм бол яг энэ юун дээрээ line дээрээ яг багтцчих яг зүг явж байгаа юм байна. Гэхдээ энэ маань бол bar gal exponential энэ сте жоохон өөр тэгээд дэшиг яваад тэр чигээрээ эхний тэр хэсэг нь жоохон өөр тос тэгээд цаашаа бол exponential function байгаа. За тэгэхээр энэ үн зүйлийг бол би яг юу analytic хийх гээд бол энэ Desmos дээр яг юу нь бол хийх гээд бол учир нь бол олсонгүй харин би энэ дараа өөрөөр ингэнээр өөрийнхөө ойлгож байгааг ч гэсэн тайлбарлах гээд үзье. За тэгэхээр юу саяны function маань бол Fibonacci гэдэг функцинга упс энэ яа буцаж арилгахгүй нь. Oh, come on. Гараараа юу энэ ноутбук-ын дээр юу тадэн дээр биш трак байдэн дээр энэ юугаар зурх гэж хуруугаар зурх гэж хэцүү ядаж маусаар зурсан бол арай дээр. Тийм учраас би ерөөхдөө бол яг энэ зурх мурах юмтай холбогдлоо чинь дандаа Windows desktop computer дээр бол хийдэг. Энэ удаад би зурна гэж бодоагүй байжгаад тент зурхаар шийдчихлээ. Oh. F of n гэсэн function.
Oh my God, it's crazy. This must be тайлбарлахгүй үтсэн дээр юм болох ч энэ цаас би нэг юучсан талантаа жоохон бодотхыг энэ трек байдан дээр би энэ юу таблетний юу ноутбукныхаа MacBook Pro trackpad энэн дээр би одоо гуруугаараа зурх гэж оролдоод байна. Энэ маань болохоор үнэхэрийн хэцүү зүйл байна. За тэгэхээр би нэг изээ зөө бодоод ба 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 F of N гэдэг function байна үнэ хэрэгтэй. F of N гэдэг function байна үнэн хэрэгтэй. За зөв бодоод тай. F of N гэдэг function биш ээ. Би нэг арай хэлбэрээр арай хэлбэрээр тайлбарлах гэж бодоод үзээ тэгье. A B ямар ч үс энэ маань ерөнхийдөө бол яг quadratic function бол гарч ирж байсан би ихтэй яг одоо бичгсэн чи энд гацлаа гэхдээ би ингэж бичгийн оронд ер нь Google-ээс хайсан дээр юм байх шиг байна. Би энэ track pattern дээр зурх гэж аягүй хэцэн. Би нэт Fibonacci formula explaining арай яг хэлбэрхэн гэхдээ эдгээр зүйл маань болохоор яг энд байгаа тайлбарууд нь болохоор яг одоо арай жоохон хүнд анх одоо эдгээр зүйлийг хараад мэдэхгүй хүмүүсд бол арай хэтэрхий хүнд зүйл бол харагдаж байгаа би нэг болохоор арай хэлбэрхнээр арай хэлбэрхнээр үзүүлэх гэж оролдоод байдаг. Би нэг ерөнхийдөө бол ерөнхийдөө би нэг бас бичиж үзсэн. Гэхдээ нэг quadratic function quadratic ерөнхийдөө бол function бол гарч ирж байсан. Нэгтээ яг бинет шиг бол бүр нарийн тооцоолоогүй. Эндээс би за үүний би дараа нь өөр Windows дээрээсээ би дараа нь өөр тусдаа видео хийж тайлбарлах гэж бодож байгаа юм. Тэгэхгүй бол энэ трек байдан дээр би энэ баахан математикийг өвчих гэж бол хачин юм болох юм. За тэгэхээр юу нэгэ би дараа нь өөр тусдаа видео болгоё. Одоо харин би 3 дугаар чинь шууд код нэр бичиж үзүүлчих гэж бодож байна. Fibonacci энэ нь нэг constant speed function тогтмол урттай. Тийм бинет формула. За бинет гэчихэ. Баяр хүргэе. CPP. Аа энд ми өмнөх текст дээр байна. Хаагаагүй байсан байна. Үнийг хаагаад. Бинет C-аг. Include stdio.h int Fibonacci энэ бол хамаагүй ухаалаг арга байлээ. Одоо энэ text editor маань гомдлоод байгаа учраас би нэг төр зүрт нь 0 хийдэггүй бол энэ function чинь integer буцаад чиг нэг чийг integer нь алга байна одоо та гомдлоод байна. Printf за гоонд яг гэдэг нь тэгээд Fibonacci упс энэ дээр би хаах дэш марк юм бичиг байна 46 зэнд болохоор одоо саяны энэ том яг бол ерөнхийдөө бол энэ том яг бол ерөнхийдөө бол хуулаа бичиж чинь гэсэн үг. Гэхдээ энд авах юм бол square root 5 гэдэг юм байна бол одоо 3 удаа орсон байна. Square root гэдэг function байна бол ер нь бол удаан function. Тэгэхээр бид нэр яг compute одоо яг параметрж байгаа үедээ бол энийг бол 3 удаа энэ square root гэдэг function бол ажиллахыг хүсэхгүй. Тийм учраас хамгийн эхлээд аа та одоо тэгэхээр энэ маань болохоор square root юу
Square 5 гэдэг маань бол үнэ хэрэгтэй юу бутархад гарч ирэх болно. Хэрэв би Desmos дээр харах юм бол Square 5 гэх юм бол энэ маань 2.2367 ийм их өтоо. Тэгэхээр энэ маань болохоор data type нь бол integer бол байж болохгүй гэх юм бол trunk гэдэг зөвхөн 2 гэсэн тоо гарч ирэх болно. Тэгээд бидний Fibonacci number маань буруу гарч ирнэ. За тэгэхээр би энд болохоор data type-ийг нь би болохоор автогч энэ маань болохоор double юм уу float юм уу compiler маань өөрөө шийдэг. Square root 5 тэгээд square root function ашиглаад энэ square root function ашиглахын тулд надад matrix library хэрэгтэй болох байх тийм. Энэ маань гомдлоод гэсэн айлд энэ include mat.h. Окей. За тэгэнгүүт дараа нь за тэгэхээр нэг буцаа томьёогоо харъя энэ маань. Нэгдэр нэмэх нь square root 5-ыг хуваах нь 2 түүний квадратаас хасган. Оо, сте ядаргаа туур томьёо жийл болох нэ. Миний би нэг түүний хэлээдсэн миний код бичих стайлын дүрэн дээр би болох 81-тээс сэтрүүлдэггүйгээд байгаа. Энэ дээр би бас баг variable caching гэдэг тэр үсгмэр байна. За байц. Тэгэхээр би үнийг яаж чуух юм бэ? Бодоодох юм. Нилээн л уртлын бичигдэж бол яаж шүү таарах шинжтэй би. Хамгийн ихдээ ямар ч байсан хамгийн ихдээ тодорхой хэрэгцүүд бол энийг би casting, static cast integer яагаад тэгэхээр энэ function маань дөрөв integer буцааж өгнөж байгаа. Тэгэхээр бүх calculation double юм уу? Floating type хэрэг яваа. Ер нь бол юу double гэдэгт би өөртөө итгэлтэй байна. За тэгээд энэ дотор ямар нэгэн одоо binet-ийн томьёо бол байх болно. Binet-ийн томьёог бол хэд хэдэн янзаар бол бичиж болох аргууд бол байсан. Би энэ удаад бол ерөнхийдөө бол Википедиагийн яг үгээр нь би болохоор Desmos дээр болохоор яг үгээр нь бол бичсэн байгаа саяны энэ ямар сайтнаас харсан юм бэ те artofproblemsolving.com гэдэг сайтнаас харсан. Гэтэ энэ удаад болохоор би яг C++ кодо бичлээ. Энэ Desmos дээр бол би зүгээр юу саяны томьёог нь бол ингээ хуулаа бичсэн. Харин C++ програм дээр болохоор надад бол програм бичих талаас бол надад энэ арай эвтэйхэн юм уу гэж бол харагдчихэв. За тэгэхээр power function ашиглан power гэдэг нь маань болохоор энэ зэрэг n зэргийн үр чөлөөтэй бол power function ашиглан байна маань бол mat library дотор бол байгаа. Нэг дээр нэмэх нь square root 5-ын n зэрэг тэгээд буцаарай. Хасна. Яг тэр power function маань гомдлоод байдаг үлээ. Аа, энэ нэг текст дээр надаар тоглосон байна. Окей. Тэгвэл power нэгээс хасгаан square root 5 түүний n зэрэг. Тэгээд энэ хоёрыгаа бүхэлд нь хаалтанд хийгээд гарсан гариг нь хуваах нь power square root 5-ыг үржих нь тийм power юу square root 5 шээ. Энэ хоёрын n зэргийг үржих нь square root 5. Окей. Power хоёрын n зэргийг
үрчх нь SQL-өд 5 аа тэг гарсан аруг нь. Тэгэхдээ энэ хуваагаад үржүүлсэн нэр бол ижлэгэн хаалтан дэсээ яг үжлэгэн гарна гэдэгт бол би итгэлтэй байна. Тэгээ яг уу яг энэ томьёохын дагуу биччихэ. Зэ яг за энэ болохоор одоо юу доор нь байгаа хэсэг нь болохоор энэ хаалтан дотор байгаа хэсэг нь болохоор энэ доор нь байгаа хэсэг нь 2-ын n зэргийг үржих нь square root 5. Тэгмүүд дээр нь байгаа хэсэг нь болохоор энэ байна. Нэг дээр нэмэх нь square root 5-ын n зэрэг хасгана, нэгээс хасгана square root 5-ын n зэрэг. Тэгээд энэ хоёрыг энийг хасаад гарсан хариуг нь энэ зүйл тухайн. Зэ тэгэхээр ерөөдөө бол энэ зүйл маань бол болчлоо. Тийм, энэ бол бинетийн Fibonacci function, ямар ч iteration байхгүй, ямар ч loop байхгүй, ямар ч recursion байхгүй. Тэгээд энэ маань constant. Тэгээд дээр нь энэ маань user defined number-ыг тэр дор нь хэлчихв юм. Одоо би яаж вэ? Fibonacci recursive function гэсэн нэг код ахуулах юм. Тэгэд Fibonacci end number. Окей, cool. Зяк. Fibonacci binet. Оо. After type мэн болохоор C++ 11-ээс хойш тийм C++ 11 extensions. Тэгэхээр би compiler flag дээр би стандарт C++ 11 чинь окей. За compiler мэн happy. Одоо би Fibonacci binet энэс би аврах том таад асуу 45 дахь би энэ нэг л зүг харагдахгүй бол авчиш би энэ тэгэхээр би энэ томьёо нэг газар нь буруу бичсэн байх гэж бодож байна хаа нэгэн дээр алдчихв хараатай зүгт харагдаад байх юм да. Энд бас нэг алдаа байгаа юм ч гэсэн би анзаарлаа. Өмнөөс өмнө гэхдээ нэг гварда бичих хэрэгтэй хэрвээ n маань 0 байх юм бол return 0 хэрвээ n маань 1 байх юм бол 1 энд бол ямар ч compute хийх шаардлага бол байхгүй. Бусдаараа бол окей л харагдаад байх юм да сайн юм а static cast int би яри жижиг тоо бичээд асуугаа үзье оо матте энэ atoy function маань зүг гарсан хэсгийг бас шалгаж үзье тэгээ. Яг л энэ маань 0 болчихдаг үлээ. Ястаа санаа юм аа.
2-ын n зэрэг үржихэн square root 5-аар. Oh, what the? Oh my god, sorry. Энд юу square root n бод биш би түрүүний. Square root 5 гэдэг би variable-ийн нэрийг энд дурд бичсэн байгаа мөртөө би энд square root n гэдэг энд яагаад ингэ бичсэн юм? Мэдх юм алга байна. Окей. Зэ одоо харин одоо зүг гарч харагдчихж гэн 3-р номер, 4-р номер нь 3, 5-р номер нь 5. Окей. That's right. Окей. Зэ одоо энэ маань хэр удаа ажиллаж байгаа? Хари Фибоначчи. Бинэт 45 дахь 0.2 секунд. Окей, square root нэ дээр 0.3 секунд юм да. Square root 5 тэгээд баахан бас нэм хасах баахан power function ашиглаж байгаа. Яг боломжийн. Гэхдээ ямар ч байсан recursive version гэдэг харьцуулах юм бол хэд дахин хурдан. Тэгээд энэ маань user defined number-ыг бол хэлчих болно. Тэгвэл 46 гэх юм бол 46.0.4. Оо, 0.4 секунд. Энэ маань нөгөө юутайгаа баг яг ижилхэн ажиллаж байна. Templating version тэгээ compile time calculate хийсэн тэгээр энэ маань runtime ижилхэн ажиллаж байна. Энэ маань runtime user defined 0.4 секунд. Okay, that's nice. Яа, тэгэд энэ маань дөнгөж саяхан ажиллаад удаагүй байсан бол энэ маань юу кэшлээд бол бүр хурдан ажиллах боломжтой. Тэгт үүнийг бас дахиад авто юу дахиад бас юу баг зэргийн энэ кодыг бас сайжруулж болно. Хэрэв би дахиад жоохон сайжруулах юм бол би үүнийг нь static const энэ маань хэзээ ч өөрчлөгдөхгүй. SQL root 5 гэдэг нь бол үргэлжийн байх болно. Энэ function дуудаж ажиллах болгоныг дахин тооцоолох шаардлага байхгүй. Тэгэхээр үүнийг static болгочихсон бүр үсэх юм бол үүнийг global variable үүнийг индиш бас болно. Окей. Зэтийн энгийн бол энэ нь бас баг зэргийн improvement гэдэг нь бол дэмжих бидний хүнд бол анзаардаг байхаар л тийм их хурдан бол нөлөөлөх зов. Тэгж нөлөөлөд бол байхгүй. Гэхдээ ямар ч байсан. Окей, дөнгөж сая compile дууссаны дараа хамгийн ихний удаад л болохоор 0.4 секунд орчим. Тэгээ дараагийн удаагаас эхлээд энэ маань бол хамаагүй хурдан бол авчиж байна. 4, 45, 46. За тэгэхээр Fibonacci number-ыг бол Fibonacci function-гууд ер нь бол яг зөв арга нь бол зөв удаа яг жинхэнэ яг том нь бол энэ нь гэдэг үүнийг бол яг сургуульд бол хийчих заадаггүй сургууль гэвчлэн Fibonacci function-гууд ер нь сургууль болгонд заадаг боловч тэгтээ дандаа ихэвчлэн recursive version эсвэл iterative хэлбэрээр loop хэлбэрээр бичгийг бол заадаг. Харин тэр template-ийн хэлбэрээр ч гэсэн ер нь сургуульд бол заадаггүй. Энэ бол би template-ийн хэлбэрээр compile time биш үзүүлсэн. Үүнийг бол яг C++ параметод бол яг template-ийн хэлбэрээр бол биш болно. Тэгтээ яг хамгийн сайн арга нь ер нь бол Fibonacci function-ийн маань өөрийнх нь томьёо бол байдгийн байна. Энэ томьёог бол аль хэдийн 200 жилийн өмнө энэ Binet гэдэг хүн энэ томьёог нь бодоо гаргацсан юм байна. Тэгээд энэ томьёог нь би сая яг тэр шигээр нь хуулаад биччихлээ. Тэгээд энэ маань бол яг миний өсөж байгаа зүг баг бол гаргаж ичих. Тэгээд надад энэ зүгээр сониуч зангийн үднэс гэх юм уу би нэг сониуч зүгээр үүднэс гэмүү би нэг дабл шингээр нь ашиглаад үзвэл энэ ямар тоо гарч ирэх юм би сармаар байна. Нэг юм би авто гэж болдгийн болоо. No, it's окей, за тэнгүүдээ би энэ тийчсэн дашаа үзээдгээ. Дабл принтэв дабл
биш эф. Окей. За энд одоо өөр юу гэж онцлох нь хараа тээ. Ну ладно. Ааха. Ер нь бол floating point-ийн error болохоос ер нь бол яг л гардыг юм байна. Гэхдээ энэ талаар надад нэг бас сонирхолтой зүйл бол байгаа. Би нэг Окей, энийг би баг зэргийн энэ формула нэр нь яг ямар очилт формула юм гэдэг би үзмээрэн үнийгээ болоод За манай энэ чигээрээ байжлаа би энэ нараа дабл болгочихъя. Тэгээд энэ атай гэдэг функцийн төр зурд нь болоод үүний оронд би бодсоо доч үзвэл ер нь ямар очилттай зүйл гарч ирэх нь хармаарай. Oh my god, наан гэв нөө. Oh, wow. Oh, wow. Яг го энд бол яг Desmos дээр яг харж болно. Хэрэв бодлого тавад завсраар хэрэв анализиг үзэх юм бол яг Desmos дээр харж болно. Энэ яг бодлого одоо энэ минут өсч байгаа нь бол ерөнхийдөө харж байгаа нь баг exponential function. Тэгээ яг энэ хэлж байгаа хэсгээр бол энэ бол exponential function бол биш. Гэхдээ би нэг юу цаасан дээр нэг бодоод үзэх гэж энийг ерөнхийдөө нэг ойлгох гээд оролдож үзсэн. Ерөнхийдөө бол quadratic function байна гэж би бол харсан. Гэтэл яг нэг зүгээр бол хэлж бол мэдэхгүй байна. Ер нь бол яг тийм quadratic function харагдсан. Яг тийм санагдаж байна миний зүг гэдэгт бол 60% таатай байна. Сонирхолтой юм аа. Саяны юу маань ханаас гарч ирсэн байж болохыг бодож үзье. Num function маань num cpp power Экспонент нь бол бодрохотой бол байж болно. Энэ бол no problem. Дарах юм бол power 1.54 Тэнт бол дандаа үгүй гэж болохоор гэх юм бол оо магадгүй энэ үгүй дэ хоёрын ямар ч одоо энд бол ягаад ч тэг гарах боломж ах магадгүй би энд нэрэ тэг гараад тэг хуваацсан болов гэж бодсон чинь тэг гарч ирэх боломж бол байхгүй. Сонирхолтой юм аа. За үүний би бол одоо яг одоо анализ хиймээргүй байна. За тэгэхээр ерөнхийдөө бол миний энэ хүү видеон дээр бол ярихыг хүссэн зүйл бол энэ байлаа ингээд би үгээр энэ видеоо дуусгаж бодож байна. Fibonacci function биш болох 3 арга. Гэхдээ үнэхээр яг iterative хэлбэрийн iterative хэлбэрээр Fibonacci function-ийг нь бичсэн бол яг 4 арга гэж болно. Гэхдээ тэр нь бол сонирхолгүй iterative болон recursive function-уудыг бол сургуулиуд бол бүх сургуулиуд тэр нь хаасаагүй бол заадаг энийг бол бараг хэн болгон мэдчихэж байгаа. Энэ recursive function зааж гэдэгтэй бичсэн Fibonacci factorial гэдэг ихэлдэг ер нь сургуулиуд factorial function, Fibonacci function гэж. Тэгээ энэ нь бол яг нь сонирхолгүй хэсэг. Яг хоёрт нь арай сонирхолтой хэсэг нэг юм бол C++ параметр дээр бол compile time үнийг хийж болно гэдэг ганцхан юу
Энд дээр би зөвхөн жишээ болгож би баначыг үзүүлсэн болохоос үнээсээр маш олон зүйлд ерөөхдөө бол энэ template-ийг ашиглаж compile time хийж болно. Тэгсэн чигээр энэ маань болохоор нэг дутагдлын тал нь юу байгаа вэ гэхээр энэ маань зөвхөн constant expression дээр л ажиллах болно. Constant expression одоо 46 гэдэг маань constant number энэ маань тийм шээ өөрчлөгдөхгүй ийм зүйл дээр л ажиллах болно. Харин үүний оронд ямар нэгэн variable байх юм бол энэ бол compile гэдэггүй. Тэгмэд 3 дараа нь болохоор variable энэ бол ямар ч variable бол байж болно энд маань. Окей. Тийм тэгээд энэ тохиолдолд энэ бол харин оо энд нэг зүйл төт байгаа. Static cast integer. Окей. За энэ болохоор юу? Яа, би одоо Fibonacci number-ийн хичнээн аварга том тоог магадгүй одоо би энэ дээр яг data type-ийн int гэсэн болохоос үүний оронд long version ашиглаад 64 bit ашиглаад сууж болно. Unsigned long гэх мэтлэн бүр том тоонуудыг бол ашиглаж болно. Энэ маань constant expression. Хэрэв recursive байдлаар бол энэ бол 45-аас эхлээд 6 секунд 50 мв гэх юм бол баг дуусгүй хэр хуцаа ажиллахын бол хэлж мэдэхгүй би 10 20 секунд баг ажиллах control C дарсан санагдчихээн килисэн процессор яг итерэти хэлбэр гэх юм бол арай бол хурдан байна гэхдээ яагаад ч энэ шиг бол хурдан бол байж чадахгүй бах энэ бол ер нь бол хэд ч одоо том тоонууд дээр л энэ бол яг ч юу хамгийн хурдан Fibonacci function. Энэ ч гэсэн би бас нэг дахиад туршилт хийж үзье гэж бодож байна. Сүүлийн удаа long long unsigned long. Би нэг зүйлээ бас юу найдвартай болох үднээс шалгаж үзээд хээ. Print long u long l u. Окей, энэ зөв байна. Size of unsigned number-аг зөв long. Окей, 9 байт зөв байна. Тэгэхээр unsigned long хэлбэрийн Fibonacci number дахиад integer-ээс цааш яваад үзьех гээд бол явах нь. Элио. Энэ printf function гэдэг форматад дандаа мартна. Окей. Unsigned long. Үшин за энэ нь цааш 64 bit maximum Fibonacci number хэд байна ер нь аль хараа ер нь recursive байдлаар бичих юм бол би бол эцэг шарч чадахгүй бах. За тэгвэл 50 дахь number нь одоо энэ маань 4 нь одоо 46 гэж цаашаа integer маань overflow авал хийгдсэн. 50 дахь нь гингүүд энэ хэд орон таа байгаа нь харагдах юм. 12 тэрбум. Окей. Бид бас нэг зүйл харагдах. Unsigned long max. За энэ маань болохоор тэрбум тэгээд дараагийн орон тэгээд дараагийн орон нийт хэдэн орон таа юм бэ харагдах юм. 3 6 9 12 15 18 20 орнтой 20 орнтой аврах томтой хүртэл явах боломжтой байна. Эхний 100 Fibonacci number гэдэг түрүүнд харахад 20 орнтой хүрээгүйсэн санагдчихэв. Үүний оронгийн нэгжсэн тоолоо тараах юм. Би ихтэй гараар толмоорг байна. Хоёр орнтой. Магадгүй энэ unsigned long гэж болох юм байна. Гэхдээ арай том тоо шиг харагдчихээн энэ. Тийм энэ бол арай бага байна. 18 гэд. Тэгэхээр unsigned long дээр бол би 93 дахь юу гэд авах хэрэгтэй. Энэ бол 93 дахь Fibonacci number хүртэл аюулгүй гэсэн энэ аврах томтой
Тэгээ 94 дээр бол overflow хийх юм байна. Тэгээ 93 тэн харъя. Окей, 0.05 секунд. 0.100 биш, 0.1005 секунд. Ха-ха. Тэгээ 94 дээр overflow хийгдсэн. Окей. За тэгэхээр үүгээр би энэ видеог ингээд дуусгая. Тэгээ дараагийн видеогаар уулзлаа. Баярлалаа.